сонсогчдаа бүхэндээ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн Монголчуудын МJL радио 88.3-аас 7 өнгийн даваагаас баасан гарагийн 22 цаг 15 минутаас хүргэдэг айцаа хамттай давцгаа яваатай амьд цаг нэвтрүүлгийн 2023 оны 9 сарын 11-ний даваа гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанцаа, амийн найруулагчаар ганц хүн ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч төгс хэрэглээ төгс ажиллагаа тооно таалах констракшн мөн амьдралыг тэтгэгч Алия Стошников хамтран ажиллаж байна. Сонсогчдод дахин орой мэндийг хүргэе. За өнөөдөр даваа гарах байгаа. Даваа гарах цүнсний тухай ярьдаг тийм. За мархан шул гэмтрийн тухай ярих байгаа. За аам ягч маа одоо Монгол сүнснийг одоо хариуцсан ажиллаж байгаа хүлээ. Монгол сүнсээ хариуцсан ажиллаж байгаа. Би бол гадаад сүнсээ хариуцсан ажиллаж байгаа. За өнөөдөр Солонгос улан хятадд таарчсан сүнсүүдтэй холбоотой сонирхолтой 2-3 түүхийг бэлдсэн байгаа. За аам ягч маань ямар түүх ярих гэж байна? За ингэдэг сонсч байсан байхдаа хөгшчүүдээс ялангуяа гудамжнаас хүний юм олсон бол битгий авч бай. Тэнд нь үлдээ. Аа нэг бол хүний зураг мураг авал битгий авч агараа, битгий харж агараа гэдэг ч юм уу тий. За дээрэс нь нөгөө нэг одоо хүний үнэт хэдэл гэдэг штэ тий. Өрөөсөн юм гэж юм уу, бүхч ч юм уу. За бүх үрээ. За наадлаар ч харин нэг сонсомор би тэгтээ гудамжнаас эмэг мэмэг болж байсан штэ. Аха. Тэгтээ битээ авч агараа гэдэг тий тий сонсч байсан ба. Тий сонсч байсан. Тэгээ ямар шалтгаан гэдэг юм битгүй юм бэ? Тий. Яг тэгэхээр нөгөө эзэн нь яг уу ингээнээр ярихад одоо би нэг ингээд эзэнийх нь энерги шингэсэн байдаг. Би нэг актер алтай юм их зүүцэн байж хаад өрөөс нь алга болгочихвол миний харамсал шингэх байхгүй. Йоо, яста нэр хайр юм тестэ шал тимий зүгэж гарлаач гэдэг юм ингээд харамсал шингэх учраас хүний харамсалтай гол юм битээ авчээ гэгээд. За тэрнтэй адилхан би өнөөдөр бол яг алтан мөнгө идэл биш л те. Гэхдээ хүний эд хувцс бас битээ олсон бол өмсчвэ гэдэг идэг штэ. Тэрнтэй адилхан гудамжнаас олсон одоо эд нь эргээд бас сүнстэй байсан талар. Окей. Тэгвэл таныхаас эхлэе. Таныг илүү сонирхолтой байна. За тийм. Хөө чи дүрсэн харсан ч өөрөө. Нэр орой харсангүй. Тэр дүр нь дүрсэн хараагүй яваад байсан. Зүгээр ч юм уу. Би тэр чинь одоо энэ төрөлх төрлийн бэлдээд ингэж сууждаг шүү дээ. Харуулсан хам бод авсан. Тийм. Сонирхолтой яж магадгүй. Нөгөө нэг манай сонсогч дугаас ялж өгсөн. Та хоёр ингээм амар амар ямар тийм чинь эсвэл ядарлаа асааж агараа гэдэг. За очи юм ээ. За би хүргэе тийм ээ. Тандэр дурсан зарим хүмүүсийн нэрэг бол өөрчлөсөн байгаа гэдэг юмс хэлээ. За намрын сэрэн өглөө бие халааж гүүж байгаад ирсэн. Би тамирын дээд сургууль сурдаг хүү төгс хоёр гэртээ орж ирэхдээ гартаа цоо шинхэн сахин бэлээ барьчихсан орж ирж гинэ. Тэгээд цайгаа чанаас суусан ээжтэй хандан ээжээ би сая гүүж байгаад цоо шин сахин бэлээ олчлоо. Өнгөрсөн үйл бэлээгийн хайсныг маань мэдсэн юм шиг улаан зам дээр байж байдаг байх шүү. Надад бүр яг таарч байна. Хин ихэл халааснасаа унахчихсан юм шиг байна. 100,000 төгрөгөн ч гэсэн хаа юм бтэ. Сэжиглэж цэвэрлэх цэрвэлгүй өмсчихөө гэхэд ээж нь ээж дүрцэд нь өнөх биелийг хараад ямар ч адийн бодол орж ирээгүй учраас хүүдээ тэгээ гэж хариулсан юм байна л да. За өдөр нь төгс баяр хичээлтэй явах та биелийг орон дээр орхичихсан байж гэнэ. Гэрээ цэвэрлэж автал орон дээр юм хөдлөх шиг болохоор нь хартал өнөх биелийн хин нэгэн гарааг ингээд салаавчл болсон юм шиг. Биелэн штэ. Хоорондоо ингэ салаачилсан байж гинэ. Тэгэхэр нь за энэ хүүл бэлийг оролдож байгаад орхиччтэй гэж бодсоор бэлийг нь аваад күр техник нь халааснт хийгээд орхиж. Ингээд тэд шөндөө бүгд унтж байтал тэр шүн нүрдэт авгаа нойрын сэрэлцээд нэг л унтж чадахгүй. Нойр нүрэхгүй байж гинэ. Аргаа барсан тэрээр удаа хевтгэр уус нуруун чилээд байдаг учраас яшиг ашиг гэж бодоод босч галын өрөөнд орохоор явж байтал коридорын хувцсны үлгүрээс ямар нэгэн зүйл хөдлөх шиг болж гинэ. Ахиулаад харвал хүүгийнх нь курс таны халаас руу үсттэй гар орж байх шиг харагдаж гин. Тэ юу вэ? Би ч одоо ямар гээч юм уу? Ёрийн зүйл харчдаг билээ гэж дахин л авшруулад харвал аргагүй л нэг хүний бүхтгэн бүхтэнсэн тий. Өрөөсөн гар юм нь халхалдаг болохоор өгчхөлдөө. Нөгөө ямар хэмигээд курс таны халаас руу үсттэй гар байн бай орж гараад ийж гинэ. За одоо энэ л би нэг дутуу нойртол буруу юм харчлаа та гэж одоо дахиад харсан чи яг тэр үйл явдал нэг болчихэж гин. Айсандаа цусан царцсан үрдэт авгаа нэг хэсэг хөдлөж чадахгүй зогсноо. Гинэд муухай хашгараад хүүхдүүдээ сэрэж гин. Ээ чин саяхан харсан явдлаа хүүхдүүдтэй нэг нэгэнгүү хэлээд хэлэхэд нь хүн үнтгсэн инээ төгс өрнө. Ээж юу гэж тийм байдгийн? Таал унтж чадахгүй ятраад хийм хараад байгаа юм бэлгүй. Ойрта та өрөөс ойлготоо унтж чадахгүй шүн өрөө унтаад байгаа штэ гэсэн юм. Тэгснэ танд дэлдүү янз юм харагдаад байвал гадаа гаргаад хайчи гэд нөгөө бэлэг нэг байшингийн гадаа гаргаад тавьчих гин. Тэгэд удалгүй хэсэг сууж байгаад бүгд унтахаар хэвтчих гин.
нүртэд сонхоор мэлцэг сарны саруулхны хараад мархаашчин шиний 15 юм байна. Сард үрээд сайхан харагдаж байна шүү гэж бодож байгаад цонхон дээр нь бодож байгаа цохор ажилтан чинь цонхон дээр нь сүүдэр тусах шиг болж гинэ. Дахиад хий юм харахаас айсандаа тэрэр нүдээ тасанаад ингээ холтчих. Гэтэл цонхыг нь хин нэгэн тогших шиг дуулдаж гинэ. Ток ток гэд. Тэгэхэр нүдээ нэгэ таартал цонхон дээр нь өрөөсөн гаргуу нэгэн гэр цамцныхаа ханцууд бэлээ өглөх гээд хэрэн дээр бохомдож байгаа дүр зураг сарны саруулхан гэрэлд тотоостод харагдаж гинэ. Өмс чадахгүй да уурсан тэрэр бэлээгээ газар хаяад баахан дивсэж орилж гинэ. Яах гэж архиуж өрөөсөн гараа хөлдөөж тайруулав та гэж үглээдэж гинэ. Хинд ч дуултахаар бүр хажуудлын хажуу авиргын хэн бүхэн дуултахаар тод ингээ өвгөлж байгаа сонсогдож гинэ л дээ. Ингээд хэргийн учраг тайлсан нүрдэд авган айдас баг багаар замхарч сүултээ мөнөх гарыг өрөвдөх шигч болж гинэ. Аманда мэддэг мэн тарнаа уншиж суусан нүрдэд өрөөсөн гартаа бэлгийг өмс чадахгүй явсан хүний сүнслэл хорогдцээ тийм байна да гэж бодоод хүүдээ хэлхийр шийдэж гинэ. За ямар ч байсан тэрээр хүүгээ чөтгөрш үгсэн бэлгий авчирсан болохыг нь ингээд амархан мэдэж өглөө босоод дүү нарагийн хичээлдээ явсны дараа нүрдэд төгс баяр таантан хүүгээ айлахгүйгээд их тойроогоор хэлж хэлтээ. Миний хүү хүүгийн авчирсан бэлгий нэг л бишээ. Шүн гаргаж хайсан чинь бэлгийг ч өмсөх гээд хүний дүрсийг ээж нь олж харлаа. Ийм болохоор бэлгийг миний хүү гаргаад хайчихаа. Хайсан дээр байх гэж зөвлөлт төгс баяр. Та хүний хайсан гэс юм хэрэглүүлэхгүй гэж тэгж байгаа биз гэж хэл гомдонгуй хэлж гинэлтээ. Өөр юм хэлээгүй юм. Тэгэд ээжийнхээс үгнээс зүрлэхгүй бэлгийг хаяхаар аваад гарч гин. Харин тэр өдөр ангийнх нь одоо хүүхдийн төрсөх өдөр болж таарч. Төгсөөр өглөө цүнхэндээ өнөөх бэлгийг хийсэн байснаа зулж хэдийгээр өөрт нь харамсалтай байсан ч оройн төрсөх өдрийн бэлэг болгон найстэ бэлгэлж өргөж шин бэлгээс уучраас. Гэтэл чи гадаа гарч хаяагүй. Хаяагүй. Цүнхлэе даваа явцсан байснаа. Найзынхаа төрсөх өдөр төчд найстэ бэлгэлж чирэг. Хэд хоногийн дараа найз нь төгсөөрийн бэлгэлсэн бэлгийг өмсч мотоцикл унаа хотоор хурдалж яваад осолд орчих гинэ. Төгсөөр найзыгаа эмнэлэгт эртэл хоёр хөл нь хугарчихсан сойлттой өрөөсөн гараа тайруулчихсан нүүр ам шарах сар болсон ёолоо явдчих байж гинэ. Гэтэл гайхалтай найз нь түүнд нэг сонин юм ярьж гинэ. Бэлгийг өмсчихсэн мотоциклоо барьж авсан чинь хин нэгэн гараас угчсан. Бэлгийг минь үг би өрөөсөн гаргүй хүн. Наад бэлгийг ир чинь би гараа орлуулдаг юм гэж хэлээд гарааг нь хит хэвдүүдэ угцчаад татсан гинэ. Ийхүү хит хэвсний дараа тэрээр ямар ч саа тотхор инхэлт онхол байгаагүй газарт жолоотл галтаад онхолтчих гинэ. Яалт ч үгүй ямар нэгэн далтын хүч бэлэг нь булаалдан гартаа ноцолсноор ийхүү жолоалцсан юм байна. Үүнийг сонсон төгс баяр ээжийнхээ өвгөнд саял нэг итгэж гинэ. Гэртээ очиод болсон явдлыг ээждээ хэлж үзмөрчөд хандсан байна. Шо төлгөө хайж байснаа үзмэрч сүнс нь хорогцээд байна да олсон байна. Эд зүйлтэй хорогцсон сүнсийг аргатаж явуулахгүй бол гараас гарт дамжин яваа тэр зүйлээс болж муу явдлууд учрах юм байна да. Салж өөхгүй гэж хэлчихэв. Иймд төгс хоёр найстай бэлгэлсэн өнөөх бэлгийг ямар нэгэн аргаар буцааж авахаас өр харахгүй байдалд орч. Маргааш нь найзыгаа эргэж ирэхдээ бэлгийг асуусан байгаа юм. Эмлэгт хүргэх үеэр оргилын ах нь бэлгийг нь авсан болж таарсан. Гэвч ахаас нэхэж авалтаа нэш хит хоног өнгөрчлээ. Тэгээд 10 хоногийн дараа ахаад муу мэдээд уулдаж гин. Оргилын ах сохин бэлэг өмсч яваад үл таних залуус цодуулан бас өрөөсөн гараа гимтээчих. Тэдгээр залуусыг өөдөөс цодтолдох гэхэд нь гарыг нь хин нэгэн татаад яалт ч үгүй хөдлөхгүй байшаар байгаа цодуулж хэрэгж. Иймд төгс хоёр ямар нэгэн аргаар бэлэг эргүүлж авах хэрэгтэй боллоо. Хамгийн хачирхалтай нь хэдэн өдрийн дараа төгс баярыг өглөө бэлтгэлээ хийхээр гэрээсээ гарахад нь нэгэн өдөр өрөөсөн гаргуу өдөр нь өрөөсөн гаргуу үнтэй таарч гэнэ. Тэрээр хажуугаар нь гүйж явахтаа анзаараагүйч санамсаргүй эргээд харахад өрөөсөн гартаа бэлээтэй байсан юм байна. Тэр үед үуч бодоагүйч гэртээ орж ирээд өнөөх сохин бэлээний ийцэн мөн байх гэж таамаглаж. Маргааш өглөө нь гүйж автал тэр хүн ямар нэг юм газраас хайгаад байгаа болтой тэрүүгээр эргэлдээд байж гэнэ л тээ. Ойртоод очивол тэр хүний хөл нь алхах биш урсах мэтэр хөдлөөд ингэдэсэн гээд юу салах чад мэддэггүй. Даанч царайг нь харах гэсэн нүрээ нуугаад юусэ харуулж өгсөнгүй. Энэ байдлаар хит хоног өнгөрсөн болохоор тэрээр бэлийн нэг зүн мөн байна гэдэгт бат итгэсэн байна. Нэг өглөө гүйж байгаад хэрэг болхон. Аха та юу хайгаад байгаа юм бэ гэхэд бэли гэж хэлэх нь хүндий төмөрт хашигчаж байгаа юм шиг цуураатай сонсогдох нь сонио. Ухаанаа гартлаасан төгс баяр тэр чигээрээ гүйсээ гэртээ орж ирээд ээжтэй тухайгаа хэлчихэ. Ингээд өөрийн бодлоо баталгаажуулсан тэрээр оргилын ахас бэлгийг авч нэг өглөө хөөхдөө яг олсон газраа буцаага тавьчих. Харин маргаашнаас нь өнөөх хачир дахиж харагдах байсан байна. Сүүлд тэр хавийн хүмүүсээс учрыг нь сонсох нь өрөөсөн гаргуудыг
гаргуу тэрээр архитан сүхтүрж аваад гудамжинд тасарч унснаас болоод гараа хүлдэгц юм байна л да. Тэгээд гараа нууж сахин бэлэн өмсдөг бөгөөд тэр өдөр бас л архитаж аваад сахин бэлхийг гээсэн байна. Гэвч тэр өдөр уусан архиндаа нам цохолж гудамжинд тасарч унснаас болоод шөндөө хүлдөөд нас барсан юм байна. Ингээд нас барахтаа миний бэлхий хаана байна гэж үгснэр бурхны оронг зорч. Ингээд үхэхдээ өөрийн хэрглэж байсан эд зүйлстэй хорогцсноор сүнсд нь амар тайван явж чадахгүй байсан юм шиг байна. Ер нь монголчууд илгэжтэй хэр гадаанаас эд зүйл болохтой гар хүрдгвэ. Бити хүрээ. Сүүлүүд хүмүүсийн одоо ашиг хайх нь хэрэг сэтрээс үүдэг бүр одоо шарилын нүх жухдаг болсон байна. Талигаачтай хайрцагнаас авсан ховц хөндрийгч өмсөхөөс эмээхгүй болоод байгаа. Гэтэл ховц гэдэг бол тухайн хүний энергийг хамгийн их шингээсэн зүйл байдаг учраас тэр хэрээр бас үнд ирэхэд гай барцаар дагуулдаг гэдгийг бас санахад илүүдэхгүй болов уу гэдэг үнээс нэг хүрлээ. Аа. За нэг юм ивүү гэхүү те болсон байна. Тэгээд сонсчулээс маш олон үнээс сүүлд одоо хүн ингээл нас ордог ш нь нас урахаар 40 хоног гээл алтай хэрцгий нийлээ гээл ламнар ирээл тэгтээ. Тим тим үед өнгөтөө тим хувцсандаа ч юм уу те тим ит хэрглэлтэй одоо хорогдсон байна гэж хэлдэг. Тэгэхээр бас миний ортол юм шиг байна. Тэр энэ ойртуулж хөөг өөрт нь үг гэдэг ч юм уу ойртуулж тавиач гэдэг юм уу нэг бол хүнд бити үг битээ дамжуул шатаагараа гэдэг ч юм юм дон бас айгүйх яваад байдаг. Ийм учиртай юм байна аа. Аа. За баярлалаа. За өргөжлүүлэн хоёулаа хамтран ажиллаж байгаа танилцуулга тий. За тэгэхээр сонсогчдод чи мэндийг хүргэе. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар төгс хэрэглээ, төгс ажиллагаа, тоон таалаг констракшн хамтран ажиллаж байна. Аа. За яа гэв гэхээр бүх төрлийн автомат хаалг, үн дотроо шилэн модон хулдаас автомат хаалг, крашын хаалм болохоор үйлдвэрийн зориулттай, ахуйн зориулттай хай спид доор буюу төрөн автомат хаалг, мөн шилэн басаад, метал басаад, метал хаалг, цонх шилэн хаан хаалга их мэт хийгдэж байгаа. За тэгэхээр компани хаалга юу автомат хаалгууд бол ерөөсө 2 жилийн баталгаат хугацаа гаргаж өгдөг юм билээ. Тэгээд тухайн баталгаат хугацаанд гарсан механик гэмтлээс бусад бүх гэмтлийг нь хариуцан ажилтгийм юм билээ шүү. Тэгэхээр бас буух эзэн буцах хайхтай гэсэн. За тэгээд дээрэс нь хаалга дээрээ бүх төрлийн мэдрэгч цуглуулах боломжтой. Зүүнд бол хөдөлгөө мэдрэгч, шалны мэдрэгч, чип танигч, аюулгүй ажиллагааны лазер мэдрэгч болон за кодер болон картер боломжтой систем байд юм байна. Маш олон төрлөөр сонгоод асах боломжтой тийм ээ. За баярлалаа. Хамтран ажилласан төгс хэрэглээ, төгс ажиллагаа цаана таалах байлаа. Сний дугаар ингэ уучлаач тий. 7017, 7018, 7017, 7018 гэсэн дугаарлал холбогдороо. Харин Facebook хаяг нь Тон Таалах Construction хариуцлага авах компани гэсэн хаяар орох юм биш үү? Цүхэтэр 4.1 дугаар хороо Provanobs 1115-д байрлаж байгаа. Очоод бас уулзвал нөгөө сонголттой байгаа. Бас нэр нь шоурумтай болсон гэж хэлжсэн шүү. Тий. За баярлалаа. Хамтран ажилласан төгс тоон таалах байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараа нь гадаад сүнсний тухай ярих байгаа тийм. За би юу гадаад за хятадд сурч ирсэн нэг охин тохиолдсон нутур байранд болсон явдал. За тэгээд нэг залуутай үргэсэн чаардаас нь ингээд нэг бүсгүй дагаад байдаг тухайс түүхсэн. 2-3 түүхийн ярахаар бэлдсэн маа. За эхлээд Солонгос болсон түүхээс нь яриад эхэлчихье. За нэг Солонгос охин нэг залуутай ингээд санамсаргүй танилцсан байна л та ингээд найз нөхдөрөө дамжуулаад тийм нэгэн царайлаг залуу байсан гинэ. Тэгээ бүсгүй ингээд тэр залуу бас ингээд жоохон шохоорход сонирхоод тийм нэгэн царайлаг залуу байсан болохоор за юм гоё царайлаг залуутай өрхөл тээ бас ямар хөө байд юм бол гэд. Юу нэг хайр дурлал гэхээсээ илүүтэйгэр зүгээр бас нэг царайлаг хүнтэй өрхчүүл гэж бодсон юм шиг байна. Тэгээд үерхэж хэлсэн юм байна л та. Тэгээ үерхэж эхлээд удаагүй за нэг сар гаруй болцсожсэн чинь найзтайгаа найзхаа гэрт ингээд цуг байжгаад лифтэнд суух гээд явсан. Яг нөгөө найзлуугасан дуудлага гэж ингэв нэ. Тэгэхээр тэр дуудлагыг яг утсаа ингээл аваад лифтэнд ороод за байна уу гэлгсэн чинь нөгөө залуу чамд нэг юм хэлэх гэсэн юм аа гэдгсэн гинэ. Тэгэхээр юу хэлэх гэсэн тэгсэн чинь нөгөө залуу би чамд тэр хайртай болсон юм шиг байна аа. Би чамд ингээ хайртай гэдэг хэлмээр гинт ингээ хэлмээр сангада залглаа гэл. Яг хайртай гэсэн чинь ингээд лифт чи юу гэдэг чинь ингээ төмөр гэх юм ингээ хаалга байдаг шүү дээ тэ. Тэг нэг өөрөнгө ингээ харах боломжтой ингээ тусдаг. Тийм толтой гэх юм. Гэсэн тэрэн дээр ингээ нэг хүний ингээ гар харагдсан гинэ. Тэг гар харагдчихсан удалгүй гээд нэг улбар шар хувцтай тарил өстэй эмхтэй зогсчих гинэ. Тэгэхээр нөгөө охин ч ингээ буцаар ажсан гинт цоцонд болоо уцаа ингээ унгаагаад. Тэгээ за би төрийн лифтэнд ороход хойлохнаа л байсан л да. Хүн байсан байх таа гэд. Тэгээ эргэ харсан ч юу ч хүн байгаагүй мэн л да. Тэгээ за энэ манай найзын лифт рүүсээ сүнстэй байна гэж бодоод тэгээ нэг юм бодохгүй за дахиж харагдахгүй байлгүй тэгээ ингээ гараа авсан байна. За тэгээд удалгүй дахиад найзуудаараа ингээд болзоонд явхасан гээ нэг хоёрыг харцхаар байл гэдэг шээ. Тэгээ найзлуутаагаа найзлуухаа найз тэг өөрөөхөө бас нэмэлтэй найзыг дагуул ингээд дөрүүлээ. Цэцэрлэг төрөлд болцохоор болоод. Тэг цэцэрлэг төрөлд очоод ингээл юм яриад суцгаж исэн чинь ингээл нүдний булан дэл нэг юм
гэд нэг байгаад байгаа юм шиг санагдаад идэв чи тэ нэг тийм мэдрэмж төрдөг шүү дээ тийм тэгэхээр яг нэг тийм мэдрэмж төрвөл гэд харагдаад харна гэдэг яг харах гэхээр айгаад ирсэн юм байна л да яг хажууд нь болохоор юм цэсрэлт хөрөл учраас юм гоо жижигэн оо хиймэл голтой тэгээд тэр голын тэл нэг юм байгаад ашиг харагдсан гээ тэгээд ингээд жоохон нүдэг үлээр ингээд харсан чинь эмхтэй хүн их хөл харагдсан юм байна л да Я за ерөөсө бүтэн харж чадахгүй байна айгаад ингээд. Тэгээ найздаа би нэг юм хараад ах шиг байна гэд. Тэгсэн нүүн найз нас айгаад хойлоо уцаараа зургийг авсан юм байна л да ингээд. Тал өөрөөсөө ахгүйэр хажуу шиг харуулж байгаа даа. Тийм тэгээ зургийг аваад ингээд харсан чинь юм улбар шарамг айгуу тод үлдсэн байсан гээ нэг камерт нь зурганд нь. Тэгээ ямар сони би левтэнд улбар шаравцтай юм хэлтэй байсан штэ. Тэгээ тэр удаа ингээд би торой ерөөсө тэр гэрээс нь хойш ингээд дагаад байгаа юм бахтаа. Гэтэ ямар сони юм бэ? Эн чин оо бас нэг талаараа бодвол тий найзлуутаага үрхэж ихэснээс хойш энэ сүнс харагдаж ихэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр найзлууд маань бас болсон юм болоо ямар сони юм бэ гэж бодсон гинэ бүсгүй. Тэгээд найз алгаас асууж илтээ. Чиний ингээд эргэн тойронд залуухан эмэгтэй насурж исэн үү, насурсан үү, ийм зүйл болсон үү асуусан чинь нөгөө залуу нь үр аяг өөртөө ихтэлдэг. Бүрс тийм болоогүй шүү дээ. Хэлсэн юм байна. Тэгэхээр нөгөө бүсгүй заа заа тгүүлэлт өөр лифтэнд оос сүнс л ингээд таадаг юм шиг яана гэлээ айгу айгаад. Тэгэд бас найз залуутайгаа нэг өдөр ингэ болцоош сууж исэн юм байна л та. Тэгээд гудамжны юм гэрэлдэж шүү дээ. Гэрэлд орно гэсэн санал өгдөг. Санал дээр хойлоо ингэ яриад тий найз залуунаас хүмүүс тэгэл ингэ хувийн зүйлсүүд ингэ яриад сууж исэн юм байна. Тэгээд суужгаад нүү бүсгүй за гэрте харах цаг өрнө ингэ болчихжээ. Одоо явъя гэд. Боссон ч нөгөө залуу гарнаас нэг татсан гинэ. Тэгэхэр нь яг нөө эргэж хараал за одоо юу гэсэн анхны үнсэл тэг болох гэж байгаа юм байнгээ л гээд дотроо шал өөрөн бодсон гэдэг. Тэг ингээд огтлоод ингээд байжсан. Тэг яг нөгөө найз залуугаа үсгэл ингээд төгсөн чинь найз залуух нь бүрний цаа нэг эмхтэй ингээд өөдөсөн бүр ингээд ширтцэн зогсож байсан гэнэ. Тэгэл нөгөө чи юу тэр анхны үсэлт мүсэлтэй юмтай бүр ойрлол ингээд шууд гүгээ зүхтэй авцсан байна л да. Тэгээ зүхтэн чинь нөгөө залуу болохоор өө нөгөө үнсүүлэхээстэй эвгүй санагдаач гэдэг юм уу тэрнээс болоод утчих шиг боллоо гэд маргааш нь цаар холбогдчих. Харин бүсгүй болохоор дотроо за энэ бол найз залуу маань хин нэг сүмс эмхтэй хүний сүмс даагаад байгаа юм байна гэд ингээд айц уучраас утсыг нь авахгүй. Тэгж тэгж жаад яг маргааш нь болоод өдөр тасралтгүй залгасан юм байна л да залуу. Тэг өдөр нь болоод за хоёулаа нэг уулзаа кафе дуулцъя гэд. Тэг цаг тоглоод уулзаад тэр нэг залуугаас асууж илтээ. Чи яг ингээд надаа үннээ хэлээ. Чамааг ингээд чиний иргэн тойронд хин нэгэн оо насурсан эмхтэй хүн байгаа юу? Шинэ та үннийг хэлчихсэн ч үгүй ээ ерөөсөө байхгүй л гэсэн юм байна. Тэгэхэр нүсгүй ийм улбар шар даашин зүгмсэн. Тэгээ таймрал үсттэй ийм том дүрлгэр нүдтэй төрхийн нэг. Тийм тийм ихтэй чи танихгүй юу асуусан чинь залуугийн царайнд бөнгөл хэсгээл тээ. Шал өөр гэдэг юу гэдэг юм ингээл хувраад ихэлсэн юм байна л да. Тэнглээ айцтай ч гэдэм юм тээ. Чи яаж мэдчихэж байгаа юм гэдэг юм. Үгүй ингээд чамтай уулзах болгоно. Тэр ийм ихтэй ингээ хаа нэгтэй ингээ зогсоод эсвэл намайг эсвэл чамааг ингээ баяр надад харагдаад байна гэсэн чинь энэ залуу чинь нэлээд царайлаг залуу байсан шүү дээ. Тэгээ нэг бүсгүй ардаас нь гүйж агаад тэгээд үерхсэн юм байна л та. Тэгээ үерхчээс нас хүлдэ залуу нь бүр уулзч молцгоо шууд холбоогоо таслаад ингээ алга болсон. Тэгээ нөгөө бүсгүй энэ залууд нэлээд хайртай байсан учраас сэтгэл нь шаналаа сүлдэ амиа хорлолцсон. Тэгээ энэ залууг ардаас нь дагаад идэв гэсэн юм байна. Тэгэлэр кафед тэрийг сонсноос хойш бүсгүй шууд за за би тэгвэл хоёул ингээ юусэн харилцаа болёо гэд салж исэн түүхтэйэд гинэ. За энэ болохоор яг солонгос охинд болсон өөрт нь тохиолдсон явдал гэсэн. Тэгээ энэ залуугаас саснаас хойш бол дахиж тэр сүмс харагдаагүй. Харин тэр залуу бол тэр бүсгөөс асуусан байл та. Одоо ингээд намагийн сүмс таагаад байл би яах юм бэ? Тэгээ энэ бүсгөө өөрөө бас яах вэ те? Би мэдэхгүй шүү дээ. Тэгээ одоо яах вэ гэж ингээд өнгөрч исэн. Тэгэхээр тэр залууг л харамлал хартаал те салаад одоо салахгүйгээр тэр залууд хорогдсон сүмс юм ба шүү дээ. Юу нь бол Цоцоо. Тийм. Одоо залууг л дагаадсэн сүнс юм шиг байлаа. За бас нэг би санийх богинохан асуудлаар үргэлжлүүлээч шууд ярьчихгүй. Тэг тийм. За дараачхан болохоор таксинд болсон. Таксинд таарсан гэх юм. За хятадд нэг солонгос гоёт мас сурахаар явсан байлаа хятад руу. Тэг хятадд таксинд суухдаа за хоёлаа суух юм бол за Монгол мөнгө оруулахад ярьчих тий. Хоёлаа суул за жишээлбэл 500 төгрөг хэрвээ ганцаараа суух юм бол 600 төгрөг гэл нэг хилэмтэрээр боддгийм байна л та. Тэгэд оюутан охин сургуулийн номын санд орой болт хичээлээ хийж аваад тэгээ такси дуудаж. Тэгээ такси дуудаад ингээд суусан чинь хойтолт нэг юм. Тэгээ ийм ихтэй хүн сууж исэн байна л да. Тэгэхээр н заа хаста дотроо баярлал. За хоёр хүн юм чинь те хямтан гарах нэ гэж одоо баярлаад шууд арай баган цогч тийм такси цогч. Тэгсэн нөгөө жолооч ах ингээд л үдсэн. За ингээд хаашаа явах уу гэдэг. Тэгэл ингээд замдаа хөдөлж ил те. Тэгээ гэрэмч ус нэлээ гайгүй ойрхон байсан бэл. Тэгээд замдаа явах чих хооронд нь л нөгөө Хятад жолооч л асууж лээ. Чи аль улсаас ирсэн охин бэ? Асуухаар нь. Өө би Солонгосоос ирсэн шүү дээ хаа гэсэн чи.
Оо, манай охин бас энэ солонгос юмнууд, солонгос их дуртай сонирхдаг шүү дээ. Чи солонгос гоо сайхны бүтээгдэхүүн их гоё гэж сонссон. Тэгс Арднес охин л цуг ярианд нь оролцвол үу тийш дээ солонгос гоо сайхны бүтээгдэхүүн гоё те гэж ярьсан нэ. Тэгэхээр нөө аюу эвлэг гэн те ямар гоё яриасаг те хүмүүс юу гэж ингэж хүч удахгүй юм яриад явсан юм байна л да. Замын турш ингэж яриад. Тэгээ манай охинд чи мөнгө их юм бол чи манай охинд бас солонгос ус те өөрөө улсаас гоо сайхны юм аваад өчөж болох уу гэх тэгэхээр нөө за за гэхдээ нэг хувийн юм аа бас ингээ хамаагүй их лэрч яг үгүй шүү дээ тийм одоо бас их хайг маяг гэдэг иймэрхэн болохоор оо би танд зүгээр ингээ худалдаж авдаг аппликейшн заагаад өгчөө гэд. Ингээл замын турш яриад явсан тэр ярианд нь хойно суужсан охин цуг оролцоол явсан юм байна л да. Оо тийм үү гэл оо хаан сурдаг вэ гэл. Тэгэл насын асуугаар нь 26 тагсан чи өөх гой солонгосчууд юу нэг залуу харагдах юм аа гэд. Ингээд ийм яриа өрнүүлээ. Гэсэн хойно суужсан охин ч гэсэн тийм залуу харагдаж ингээл бүх ярианд нь оролцоо явсан байна л. Тэгэл цаа таасыч гэсэн тийм уруулаа яриад явууц. Тэгэл яг такси зогсоол гэр их нь уурд ирэл буухлал охин ч шууд бодол тий хойл явж ам чин 500 төргөө ингээл километрээр бодоол ингээ мөнгө өгсөн чинь жолооч чи юу яриад байгаа юм бэ мөнгө нэмж өгөөч яагаад мөнгө дутуу өгөөд байгаа юм бэ гэж хэлсэн нэ. Тэгэхээр юу яриад байгаа юм бэ та харин гэж гайгүй хүн болов гэж утсан чинь намайг гадаад хүн гээд тэгээ тойруулж мориулаад ингээд илүү мөнгө нэхээд тахш өгч утсан гинэ. Тэгээд сүултэн нөгөө бүсгүй уурлаад юу гэсэн үг юм бэ хойлоо явсан шүү дээ хойлоо явж байгаа л хэд тугаас ингээ хямдруулдаг штэ гэдгсэн чи юу хойлоо явж байгаа гэж яриад байгаа юм бэ ганцаараа тий чи ганцаараа суус шүү дээ өөр хэм байгаа гэж хэлсэн нэ. Тэгээ хойтлогоо суудлаар гарсан чи хойно хинч байхгүйс. Ээ болраа. Тий тэгээ гайхаад за за би ингээ буруу харцсан юм шиг байна даа гэж нэлээ айгаал за за ойлголоо гэд. Гэтэ буухта бас ингээ бодсон нэг үсгүй. За энэ магадгүй те жолооч ахын охинныхон охин охин ч юм уу эсвэл жолооч ахыг одоо хин нэг дагаа яваад дийм болов ямар сони юм бэ ингээ гайхсан гоо хардгуу тий тэг өөрөө харахгүй яг тэр жолооч ахын ард тэр нөгөө сандал өдөн шүү дээ тий ингээ хоёр гараа ингээ тавьсан гэс хугаа үтсэн гинэ. Тэг гахаад тэг жолооч хас суусан байна л да. Та түрүүн охиндоо гоо сахны бүтээгдэхүүн явуулъя гэдсэн шүү дээ. Би юу юм танд тусалдим билүү гэсэн чинь нөгөө жолооч. Манай охин 2 жилийн өмнө өд болсон юм аа. Би зүгээр чамаа охин шиг харагдаад тахаар н хөрхөн санагдаад зүг яриа өгдөггүй л тэгж асуусан юм аа гэж хэлээд явсан гинэ. Тэгэхээр хятад би нөгөө түрүүний дугаар дээр ажилласан шүү дээ. Хятадд болсон хүмүүс дандаа нэг хүн шиг яг л хүн шиг харагддаг. Одоо ялгагдах юм байхгүй ингээ харагддаг. Одоо өөр улсууд бол мэдгүй яа гэмтгүү. Гэтэ хятадууд бол яг л хүн шиг харагддаг учраас сүнс гэдэг нь ялгадгүй юм байна л та. Тэгээ энэ охин ч гэсэндээ тохиолцсон явдал нь ингээ таксинд суудсан тэгээ хүн шиг харагдчихсэн гэтэл ингээ сүнс байсан. Тэгээд таксинд буцаад эргээд нөгөө тойроод ирсэн замаараа буцахдаа яг ард нь хүн сууж байгааг харсан гинэ. Тэгсэн чинь нөгөө сүнс чинь ингээ бас л суудсан. Жолооч яар та. Тэгээ одоо магадгүй л нэг л удаа уулзсан болохоор айхтар лавлаж асуугаагүй зүгээр нэг хайлтыг асуусан чинь нүү тоталсан юм аа тийгээ зүгээр ч хамтаа нёо охин шиг санагдаад яриа үтсэн юм аа гэд хэлж ийсэн гинэ. Энэ болохоор нэг хаттад тохиолдсон явдал гэсэн мэйлээ. Аа. Зүгээр бодоол ажилтал та. Тэгээ аав нь тий аавтайгаа хантаа тэгээд юу гэмт аав дөрөгцсөн аав та хайртай байсан ч юм уу. Тэгээд байгаа явж идэх юм болоо та. Аав нь ч гэсэн охиноо санаад тий. Тэг өнөөдөр миний ярьж байгаа түүхнүүд бас жоохон амар биш гэж магадгүй. Өнөөдөр авсан түүхнүүд нь ер нь жоохон дажгүй түүх авсан байгаа шүү. Тий амар биш. Аа. Бага айлгыг гэж бодож байгаа. Бага айлгыг гэж бодсон. Өмнөх дугаар дээр л сэтгэл харсан чи арай л амар юм яриад тах шиг байна. Хоёроос л хүн нойл ч орч чадхаа байх гэсэн шүү. За за одоо ер нь хүнхэл байхаас. Тий, нэгт тий хоёрдаад ирэхэд нөгөө сүнс ярддаг өдрөө битэр нэмсэн байгаа тий. Тийм учраас болж бол бас гээл ярилцаал явж. За нэвтрүүлгийн хамтраа ишээ танилцуулаад үргэлжлүүлнэ. Амьдралыг тэтгэгч Алия Сташников хамтраа ажиллаж байгаа. За нёв ин гэхээр ус байгаа. Эрдэстэй ус байгаа. За нөгөө усыг шүлтжүүлэх, эрдчүүлэх үйл явцад үйлдвэрийн болон хамгийн одоо химийн технологиогт ашигладаггүй байлээ. Али яг тэгээ өөрөө болохоор калий, натри, магний, кальц зэрэг 30 гаруй төрлийн эрдэс бодис агуулдаг байглаас 200-аас 1000 метрийн гүнээс ундран гарч ирсэн усыг Европ стандартаар стандартын Итали тоног төхөөрөмжөөр савлаад дэлхийн өнцөг болон бүрт байдаг хэрэглэгчтэй гарт үгтэй мэлээ. За энэ хүн ашиг дараах шинжтэй нэгтэй хүмүүс хэрэглэх ёстой мэлээ. За улаан хоолой өвчин, ходоодын хүчиллэг, ихтэлт, багтаалт, за архаг өрөвсөл, сүрг өнөөс үүдэлтэй улаан хоолой өрөвсөл, за ходоодны шархлаа болон 12 нуглаа гэдсний өрөвсөл, бүдүүн шулуун гэдсний өвчлөл. За дээрэс нь элэг цөсний өвчин, бөөрийн болон цөсний өрөвсөл, бөөр чулуужих өвчин нойр болчих, архаг өрөвсөл, за гихмтчлийн өрн нь бол нэлээд олон
тэнд яа тохиолдож шинж тэмдэгтэй тохиолдлоос хэрэглэх юм байна лээ. Өдөр тутамдаа яаж хэрэглэх юм гэхээр али эстэш нэг ковршан температурын нөлөөгөөр нэг үйлчлэх нь өөр өөрөөс байдаг гэдгийг хэлээд өгөх хэрэгтэй баг тий. Хүүтэй аршаан нь 16-аас 18 Цельсийн ходоод болон шулуун гэдсний үйл ажиллагааг нэмэгдүүлдэг, таны биеийг цэвэрлэхэд тусланаа гэж байгаа. Аршаан авгаад гой бие цэвэрлэх тахв нэ. Халуун бүлийн аршаан нь болохоор 30-аас 40 Цельсий их байгаа. Эсрэгээрээ хоол боловсруулах шулуун гэдсний үйл ажиллагааг удаашруулдаг. Ирээдүйд нөгөө гүйлгээд идэх штэ. Аа тий. Тэгвэл өнийн нуун. Аа гизээ цэвэрлэе гэж бодож байл хүүтний нуун гэсэн үг. Бас тэрвэрээ ялаад юм штэ. Тий. Аа нэг анхааруулхад нөгөө хоол идсний дараа хэрэглэх болон өглөө үед ууж болохгүй шүү. Цочроо. Оо наач ястэ мэдвэн. Би өглөө бас ширин дээр очиход яг өглөө өглөн ууч тимэл өгч удаа. Аа болохгүй. Арай бод ууж амжиг үлээ. Тий. Хоол идсний шууд дараа нь болон өглөө үед ууж болохгүй мөлий. За тэгэхээр холбогд утасны дугаарыг танилцуулъя. 8811 6877 8811 6877 гэсэн дугаарлал холбогдорой. Бүх заах худалдааны төвөөр 81 дэлгүүр 8 CUGS 25 FSMR болон бусад сүлжээ дэлгүүр 21 аймгийн гэрэт борлуулагчийн газраар дамжуулга худалдаалж байгаа. За баярлалаа. Баярлалаа. Хамтран ажилласан Алия Стошников байла. За дараачихан түүхээ яа тэгье. Монголд болсон явдал. За Казуу Яру тэний сүнс ярддаг өдөр арай гайгүй байдаг а. Ядаж хийсүр зүйлгээ тайвширдаг. Харин бодит үх ярддаг өдөр бодит амьдрал дээр ийм зүйл байдаг гэж бодохоор илүү хайчдаг гэх. За миний дараагийн ярих түүхүүн нас их богинохон. Гэхдээ бас нөгөө миний надад нөгөө ойрхон юм тохиолдсон явдлагаа. Саний чи нөгөө нэг ярьчихсан шүү дээ. Солонгос салууд дурлцсан гэд яг энтэй чинь төстдөө. Тийм. Тийм. Гэхдээ энэ нь юус юм хэрэг за би одоо бас нэр насыг хэлэхгүй. Ингээд тойруулаад ингээд явчих. Юус юм хэрэг их багаса үргэсэн гэсэн үг. Одоо гэр бүлийн найзууд гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Гэр бүлийн юм найзууд байж хагаад нэг хүүтэй, нэг тал нь болохоор хүүтэй, нэг тал нь охинтой ингээ хоёр багаса тохирч үссэн хойсууд байсан. Тэгээд хар багаса гэж мэддэг байж хагаад нийлсэн үргэсэн баггүй юу. Тэгээд нэг нэгэндээ хайртай болоод нэлийн удаа хугацаанд явж хагаад гэтээ нөгөө 10 жил мэлтэй бол нэг анги ингээ сураг бүлтэй өөр өөр ингээ сургуульд явж хагаад тэгээд үргэж эхэлсэн байгаа юм. Энэ хоёр үргэж эхлээд оюутан болоод тус тустай явж одоо нэг Юуки маш удаан хол исэн ч гэсэн би бид хайртай ингээ хээвэрэ маш удаан өргөжчихсэн. Ингээж явсараа байгаад жирэмсэн басан. Гэр бүл нь суух терээ тулаад тийм ээ хоёр талаас сүү тавих терээ тулаад ингээж явж хагаад бараг 20 найр дээрээ тулцсан байж жирэмсэн болсон байгаа. За жирэмсэн болоод түүд удалхгүй одоо найз залуу нь гадаадад байж хагаад ирээд уулзах яг уулзгыныг болсон. Бүр ингээд миний ойрхон болсон юм шиг. Тэгээд цаасаа микрофон руу чанга харсан ч гэж. Тэгээд гадаадаас ирээд нөгөө гарцсан дээр гарцны наан цаан ингэж гарах гэж байгаад гарцсан дээр яг ингэ нүдэн дээр най зөхнөн жирэмсэн 8 сартаа 2 ихтэй байхтай машинд мөргүүлжсэн байхгүй. Машинд мөргүүлээд тэгээд одоо бурхан болжсэн. Ийм харамсалтай нэг түүх байдгийн. Тэгээд за тэр нь одоо ингэдэ өнгөрсөн тийм ээ тэрнээс хойш юу болсон ингэ тэгэхээр тэр залуу нь өөр бүсгүүдэд танилцсан. Танилцаад А тэрнээс ч хойш олон жил өнгөрч байгаа шүү дээ. Олон жил өмнө болсон хэрэг байхгүй юу? Танилцаад ингээ уулзаад ингээ явж хагаад тэгээ нөгөө бүсгүүдтэйгээ жоохон дотн олоод юм уу яриад гар хөлөөсөө ядаж ингээ барьдаг болоод маш удаан ингээ ганцаараа яваал байсан. Юусоо ингээ ямар ч эмгтэй хүнтэй те танилцахгүй өрөхгүй ингээ явж байгаа нэг бүсгүүдэд танилцаад ингээ явж байгаа. Тэгээд ингээ гарны гарнаас ингээ хөртөлдөг бас юм байна л да. Тэгээ гадуур яг гудамж умтнаар ингээ ойр зүрийн юм яриад ингээ явж байгаа гот гараа ингээ хөтлөн штэ. Тэгэхэр л дундуур нэг юм хүүт юм л орж ирээд мэдрэгдээд идэг. Нэг л юм хүүтэн. Тэгээд яалтчгүй хажууд нь нэг өөр юм байгаад ингээд байгаа нь мэдрэгдээд. Нуруу хүүттэй алгаад. Тий. Тэгээд нөгөө үерхчээсэн одоо үерхчээсэн жоохон анх тэр залууд нь таалагдаад ингээдсэн бүсгүй нь болохоор мдээгөө өмнөх түүх нь огт мдээгөө байжгаад юу асан юм бэлээ. Хараад ингээ унтчихагаад гэсэн чи яг орных нь урд нь нэг юм ихтэй хүн ингээд зогсож ирсний яг нүдэрээ ингээ харсан. Тэгээд ямар учиртай юу харч ба яа вэ гэд ингээд хэлсэн чинь ингээ гойсон гинэ. Би ингээд найз залуутай нөхөртөө одоо бит хоёр бибиний анхны юм хайруудаа маа маш их хайртай. Тэгтээ би юуруусаа яхаагүй. Одоо тэр хайраа гүйцээ чадаагүй. Би эргэж ингээд хүн болж төрмөр ээна. Хүн болж төрөхдөө би чамаас төрмөр ээ. Оо ямар амар юм бэ? Тий одоо ингээ манай нөхөртөө ингээ суугаад те гэр бүл болоод ингээ хүүхд төрүүлээд өгөөч би төрөхдөө хоёр их хүүхд толж төрнөө чи намайг ингээ гаргаад өгөөч гэж шүнжэнгөө гойсон байгаа за ямар юм бэ? За ингээ шүнжэнгөө гуугаад ингээд нөгөө бүсгүй чинь ямар учиртай юм хүүхд ирчээж үгүй гуугаад байгаа юм болов гэж бодсон гоо нөгөө залуу тэр очиод маргааш нь асуусан юм байна л та. За яг дүрсэлсэн байгаа.
ийм биетэй, ийм үстэй, ийм эмхтэй юу юм бэ гэдэгт нь нөгөө залуу нь бас яг ингээд нүүр нуураад манаа ингээд найз бүсгүй минийх нэр ингээд байсан юм аа тэг ингээд өнгөрцөө гэдэгт нь тэгвэл энэ хүн чинь одоо ийм юм ингээд гуугаад би эргэж хүн болж төрмөр ээ наа би хүслэх үзик өст надад одоо гүцээх үгүй маш олон хүсэл байдаг эргээд би хүн болж төрмөр ээ наа гэд гуугаад ингээд ах юм аа гэхт нь яг нарийн уучраа ингэж хэлсэн юм билээ ийм юм учиртай юм аа тэг ингээд насварсан гэд тэгээд яг одоо над чинь ярьж байгаагаар тэр бүсгүй яаж гүцээх юм бэ тийм эс тээ тэр хоёр чинь би бидээ сайнчлаггүй дөнгөжл танилцчихсэн үедээ тийм юм утсан ч айгаад нөгөө залуу бас цайгаад салхаалууд нь тийм ингээд салсан тэрнээс хойш тэр залуу бас ингээд ганцаараа яваад идэг тэгэхэр учир нь юм шиг байна одоо яа гэдэг тийм дагаад идэг тэнгүүтээ уулзж байгаа юм ихтэй чүд дээр нь очиж ингээд гуйдаг чаавс тэгээд яг ийм юм бол амьдрал дээр тэр нь одоо яах юм бол чимээ юм сонсогдох юм байна бүр бодтоор ингээд харагдтанд нь ягаад тэр өмнө нь ингээд тэр эмхтэйг нь харж байгаагүй шүү дээ огт хараагүй огт танихгүй юм эмхтэйг нүдэрээ ингээд харангуудаа дүрсэлсэн байгаа байхгүй за өндөр нь юм уу те ийм үстэй юу ийм биетэй юу яг мөн гэдэг огт харж байгаагүй шүү тэгэл ингээд хөтөлцөөд явангууд нь гар нь ингээд үтөргөлгүй юм бүгд талах ингээд идэг гэсэн юм чинь тэгээ би чамаасаа ингээд яриа сууж байхад оо ямар амар айдлах бас Монголд бас ийм юм болж ин хэр хүний амьдралаас болтгол юм байна уу хайртай өмдө хорогдно гэж яриад байт ийм бас байтгал юм байна тэрээс нь би эргээд хүн болж төхмөрэн те би нөгөө хүүхдүүдээс төрүүлмээрэн бид хөрөхтэй ингээд өөрсч хоёр ихэр болж төрнөө намаа ингээд хүн болгоод өгөөч хүслэг үүсгээд бас ингэж гойдгийн юм байлээ ийм юм бас яг болж исэн за дахиад нэг ярих уу амжхан болцно уу 47 а 47 болсон шүү те за дараа ярь угаасаа битэр ярих өдөр цандаага та тийм ээ Цаас юмс ярддаг өдөр гайгүй л гэж. Сүнс нэг сонирхтгүй гэсэн та хоёр ярддаг шүү. Бодит эргүүдээрээ сонирхолтой байдаг. Гэхдээ уг нь энэ ярьж байгаа зүйл яг Солонгост жигнээсээ болсон явдал шүү. Тийм. Тэгэнгүүт би бас яг Монголд үнэнгээсээ бас юм яриад байгаа хөөхгүй. Наад чи арай сүнс гэдэг таны санаа яг Солонгост болсон гэхэр нэг хол шүү дээ. Бас нэг жоохон зайтай ш. Тэгэхэр нэг гайгүй. Монголд болсон түүх сүнс сурлаад бүр нэг л ивгүй санагдаад ш. Тэр надад юу их юу санагдсан. Нэг сонсогч холбоодоо ярьжсэн шүү дээ, тий. Машин дотор нь ингээд чахиналаад байдаг сүнс гэж байсан. Тэр бүр үнэхээр хит хоног бодогдсон шүү дээ. Тэ амир. Нэг юмтай байр маяр гээл бас ярьдаг шүү дээ. Тэр юмтай энэ ингээд ивгүй юмтай юм шиг байгаа. Нэг бол юмтай машин шин сүнс норогдсон машин тэр гээл бас яригдчихсэн гэх шүү дээ. Заг ямар ч хэвсэн тэгээд эн тэн тхийн дэлхий бүрэн хийгээч сүнс үтрийн тал дээр бас адилхан юмнууд их байдгийн байна уу. Энд түрээд 7 өдрийн давгаас баасан гаргийн 22 цаг 15 минутаас хүргэж байгаа айцаа хамттай тавцсан яриатай амирцаг нэвтрүүлгийн 2023 оны 9 сарын 11-ний даваа гаргийн дугаар шууд түрээд өндөрлөлөө. Студид хөтлөгч Чанцаа, амийн найруулагчаар ганц өхнөр ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар төгс хэрэглээ, төгс ажиллагаа тоонот хаалга констракшн мөн амдирдлыг тэтгэгч Алия Сташников хамтран ажиллалаа. Энэ хүртэл хамттай байсан бүх сонсогчдод баярлалаа. Хурай. За. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч, амьдралыг тэтгэгч Алия Источников. Мэдээлэл хутас 88116877 99.2 3583. Төгс хэрэглээ, төгс ажиллагаа. Тоонот хаалга констракшн. Утас 7177018. Хөтлөгч Ами, хөтлөгч Чанца. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3.